Беллафон эсвэл хуучин архины торхыг хэрхэн дахин ашиглах вэ? Уран барималч хийлч байсан Жордан Вараксагийн үүсгэн байгуулж удирддаг. Одоо Америкийн Нэгдсэн Улсын Милуоки хотод байрладаг Fiddle and Hammer эдгээр өвөрмөц спикерийг бүтээжээ. Хуучны эв маягийг орчин үетэй хослуулсан энэхүү спикерийг 2016 оны Нью-Йоркийн дизайны 7 хоногийн үеэр танилцуулж байв. Текила болон вискиний дахин боловсруулсан торхоор урласан Bellaphon номер 7 нь эгшиг тайрцагны зөөлөн сэтгэл татам өмгийг шингээсэн спикер бөгөөд хэлбэр нь дулаан дуу авиаг дамжуулах өсгөгчийн үүрэг гүйцэтгэдэг. Утсан царс мод гангаар хийсэн 60-аас 180 см өндөртэй гар хийцийн энэхүү спикер нь ухаалаг гар утаснаас эхлээд Hi-Fi системүүдэд хүртэл бүх төрлийн хэрэгсэлд холбох боломжтой. Мод болон хөгжимд хайртай гэдгээ илэрхийлэх гайхалтай спикер.